гишүүдийнхээ санаачилсан энэ хуулийн төслийг бол дэмжиж гэж байгаа. За тэгвэл ер нь Монгол үндэсний Монгол хүн амын хүүхэд залуучуудын өмнө тулгамдаад байгаа эрүүл мэндийн асуудал, бивэлдрийн хөгжлийн асуудал, хүнсний аюулгүй байдал, хүнсний бүтээгдэхүүний хэрэглээгээд энэ олон асуудлыг цогцоор нь авч үзэх ийм зайлшгүй шаардлага байна гэж ингэж үздэг. Энэ талаас нь манай их хурл бол даяаралтай ажиллах хэрэгтэй байна. Нийгмийн эрүүл мэндийн тухай хуулийг батллаа. Энэ мөн одоо энэ бүрэлдэхүүн хэсэгт нь орно. Хамгийн гол нь салбар дундын уялдаа хэрхэн хангагдж байна уу гэдэг дээр онцгой анхаарах ёстой. Бид удахгүй биеийн дамир спортын хуулийн төслийг шинжилж найруулгаар оруулж ирэхээр төлөвлөж байна. Нилээн сайжилсан байгаа. Энэ дээр та бүхнийг анхаарал хандуулахыг би хүсэж байгаа маа. Хүнсний бүтээгдэхүүний хэрэглэглээ энэ бол үнэхээр тулгумцсан асуудал мөн үү? А нөгөө талд нь хөдөлгөөний дутагдал. Үүнээс шалтгаалсан өвчин эмгэг хүний эрүүл мэндийн байдал дархлаа олон хүчин зүйлүүд одоо бодитогоор аюулын харангад элдэж байгаа. Энийг одоо бид нэр анхаарахгүй бол болохгүй байна. Ягаад ийм асуудлууд гардаг вэ гэхээр зэрэг бид нар хуучин тогтолцооны үеэс эхлээд дэлхийн бусад улс орнуудад хөгжингүй улс орнуудад одоо биеийн тамир спорт хөгждөг тэр ерөнхий жишиг загварыг нь бид нар хайхахгүй орхицсан. Зөвхөн их спорт тамирчдыг болвол үзэл сурталын одоо нэг гол зэвсэг хэлбэрээр зөвхөн одоо амжилтал гарга бус нь чамаагүй гэдэг ийм байдлаар хандаад а нийтийн биеийн тамирын асуудлыг бол тийм кампаничлсан хэлбэрээр явуулах гэж оролдоод тэгээ мухардалд хүрсэн. Өөдөө үрдүнд хүрээгүй. А гэтэл бус улс орнуудад биеийн тамир спорт бол пирамидын ийм тогтолцоотой. Тэр пирамидын оройдоор байж байгаа үлэмж амжилт гаргасан тэр тамирчид бол спортын одууд гэж ярьдаг. Тэр спортын одууд бол зүйлсэн амжилтаараа төдийгүй, ур чадвараараа төдийгүй, бусад бүхэл талаараа нийгэмд энэ хүүхэд залуучуудад сайнны үлгэр манлайлалтай. Тэр сайнны үлгэр манлайлалтай тамирчтай харж тэр пирамидын суурийг бүрдүүлж байгаа үе олон хүмүүсүүд бол өдөр тутам өөрийнхөө эрүүл идэвхтэй амьдралын хэв маяг зөв амьдралын энэ дадал хэвшлийн төлөө биеийн тамир спортоор баян хичээлж идэг. Энэ тогтолцоог нь бид нар хайхарч үзээгүй орхин. Өөртөө үрдүн төрээгүй. Тэгэхээр зэрэг энэ тогтолцоог бид нар одоо бий болгох код бүгдлээр анхаарах. Энэ биеийн тамир спортын заал танхим энэ орчны одоо эрүүл ахуйн стандартыг бид нар үүдүүлэх хэрэгтэй байна. Ямар ч стандарт байхгүй ийм заал танхимуудыг бий болгосноор энэ спортоор биеийн тамираар хичээлж байгаа залуучууд маш одоо залуу насандаа үеэ солиулах ийм нөхцөл байдлаар тулгараад байна шүү дээ. Тэгэр тэр заалны одоо агааржуулт ямар байх юм? Эрүүл ахуйн стандарт нь ямар байх юм? Тэр заалны шалыг одоо ямар стандартаар тавих ёстой юм? Тэр биеийн тамирын хичээл сургалтын одоо стандарт норм нь одоо ямар хэмжээнд байх? Энийг шинжилх ухааны үндсэлтэйгээр бид нар гаргаж тавьж хичээллүүлэх ингэж ээж одоо бүтээлж эрүүл бүтээн амьдралын хэв маягийг эрхэмлсэн ийм үндэстэн болох том одоо зорилтын төлөө даа бүхнийг хамтарч одоо ажиллахыг уриалж байна. За дэмч өглөө. Гочоогийн гам болчих шүү.